Oh my god. Look at this shit, kid. Яг үндэ нэг л хийдэг гэж бодож байна. Нэ нэ нэх мох харагдахгүй л байгаа шүү. Яг үндэ гоё юм шүү гээд. Ой god. Урв биш бол unsub шүү. I don't care man. Unsub me. Үт идэхгүй бол нэг subscribe алдчихъя. I don't really care man. Тийсе гараараа хүртэл fuck me. Юу гараараа ингэ барьж байгаа гэж хэзээ. Яг болчлоо яг үндэ уу гişээд. Юусад ажиллахгүй залэг гэдэг нь зүгээр байж болох хамгийн зөв хэлбэр юм байна. Тэгээ миний гитэн дотор өгт ороод яачвал яах уу гэсэн үрчүүл яах вэ яг үндэ. Хоёрыг залгсан чинь хоорондоо тэгэхээр олон талаа юм болоод clickbait no би сая идсэн штэ. Надад идлээ идлээ гэсэн. Одоо би ч одоо охин шиг дээр ямар ч ялч нүрийн битээ яг үндэ. Бачи. Хахач байна уу та нохой чинь? Миний хаалт зүгээр сай төгсгөгч. За, явсан. Би чи ирхүн шүү дээ. Исламда хүрн айлгомжтой. Зүгээр юу ч бодохгүй ингээд шууд ингээд. Did it guys, holy fuck. За би таа гэдэг би юу нэг идчихэж байгаа юм чи таа гэдэг юу дискаст хэлэхэд яад юм хөөе. Энийг хар guys. Ooh, look at this guys. Look at this. Дотороо мохор олцгаагаарай. Holy shit. За. Хагсаа нэг чинь хөдөлтөө болгосон гэж найдаа. Хөдөлтөө болж гинүү гэе. Сайн хагсаа хөдөлтөө байна өнөөдөр л юм. Okay, let's Go би бол нё би Монголд өтөж стрим хийсэн баг цорын ганц стример байхаа тий гайс лайк дараа гүмс лайк дараа окей летс го Окей, за, last one. За, идлээ. За, та бүхний төлөө гэсэн. Ерөөсөө л та бүхний төлөө үзэж байгаа хүмүүс юм. Let's go.